Сайн байцгаана уу? Монголын хамгийн анхны эрэгтэйчүүдийн хостелыг танилцуулж байна. За, ингээд гал тогооны хэсэг нь энэ байна. За, бүх тоног, одоо тохижуулж байгаа бүх юмнууд маань бүгд шинэ гэсэн, тавилганууд, ор ширээ, сандал гээл бүгдээрээ шинэ, хогийн савнаас авахуулаад. За, энд Бекогийн плитэг байна, шинэ плитэг тавьсан. За, ийм хиншээ сорогч байх нь. За, тэгээд энэ чинь хэншээний гал тогооны ком маань их гоё ком байгаа. Ус усалж будаа агшигч тэр байгаа. За, өндөр хурдны интернет IPTV байгаа. За, мөн ийм үүдний хэсэг дээр ширээ сандлууд бий. Бас хичээл хийх боломжтой. За, нүлгүүрийн хэсгүүд байна. А гаднаас орж ирэхдээ кодоор орж ирнэ. За, энэ чинь бүрэн автомат угаалгын машин, дүүш, за гэгчээний зүйлс байх нь байна. За, тэгээд энэ чинь ерөнхийдөө, за, энд хүмүүс байгаа болохоор одоохондоо зургийг оруулах боломжгүй байгаа даа. За, одоо энд маань хөнгөн өрөө байна. За, толь, ширээ, ор, шкаф. Шкафууд маань бас нэлээд том шкафнууд байгаа. За, ингээд эрэгтэйчүүдийн хостелыг сонирхож байвал манай Монголын хамгийн анхны эрэгтэйчүүдийн хостел дээр тавтай морилно уу. Тансаг зэрлэгийн орон сууцнд 4 6 6 гээд нийтдээ 16 хүнтэй тийм хостел байна. За, бид бүхэн бол эрэгтэйчүүдийн нэг хостелтой, эмэгтэйчүүдийн 6 хостел байгаа. Одоо байдлаар 4 хүнтэй өрөөний доод ор, дээд орнод сул байна. 6 хүнтэй өрөө бол тэр чигээрээ сул байгаа шүү. Ингээд та бүхнийг 8303 31 гэсэн дугаараас мэдээлэл авахыг хүсэж байна. Манай пэйж рүү ороод сонирхоорой. Mars Hostel гэсэн пэйж байгаа шүү Facebook дээрх. За, баяртай.